Энэ жилийн хамгийн сүүлийн томоохон арга хэмжээнд тооцогдох Amplug 6 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Amplug бол залуу мэрэгжүүлэгчдийн хамгийн том цуглараллт. Энд салбарын шилдэгүүд, нийгмийн өнгийг тодорхойлогчид өөрсдийн мэдлэг туршлага түүхээ хуваалцдаг бол нөгөө тал залуу мэрэгжлтнүүд тэдний яриаг сонсохоор ирдэг. Энэ жилийн хувьд Amplug Hell of Tomorrow буюу маргааштай бэлэн үг гэх брэндээр зохион байгуулагдаж байна. Тэгвэл таа ч гэсэн энэ таймыг үзэнгээ маргааштай бэлэн эсгээ өрөөсөө асууж мэрэгжлтнүүдийн ярианаас урам зориг аваарай. Ингээд Amplug 2023-та танилццгаая. Үзэгчдээ бид одоо Unread Media-гийн ерөнхий редактор Түшиг Тэрдэнтэй ярилцах гэж байна. Өдрийн мэнд. Өдрийн мэнд. За Amplug арга хэмжээ 6 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Энэ жилийн хувьд Hell of Tomorrow гэдэг брэндээр зохион байгуулагдаж байгаа. За энэ үрэг ер нь ямар утга учиртайгаар өгсөн бэ? Тэндээс ойл яриа. Анхны санааг нь манай Unread Media-гийн хамтран үүсгэн байгуулагч ундрал маань захирал маань гаргасан. Ер нь товчхондоо санаа юу вэ гэхэлэр хүн болгон нэг юм өнөөдөр хичнээн хэцүү байсан чинь хүн болго маргаашны талаар айгүй эрэг боттой байдаг. Маргаашны талаар мөрөөдөлтэй байдаг. Маргааш босоод ирэхэд асуудлууд шийдэгдэх юм байх гэж боддог. Тийм болохоор бид нар ер нь эрэг зүйл яриг гэвэл маргааш ярих хэрэгтэй юм. Тийм ч тодорхой бид нар хэлэв томор буюу махтлж орчуулбал сайн уу маргааш тийм маргаашийг утгаж ин арга хэмжээ гэж байгаа. Залгуун мэрэгчлүүд ер нь маргаашийг утгахын тулд ямар маргаашийг мөрөөдөх хэвээр. Дээрээс нь тэр мөрөөдсөн маргааштай хүрэхин тулд юу хийх ёстой гэдгийг энэ арга хэмжээгээр зохицороо ярих гэдэг үндсэндэр ийм үрэг ийм үнсэн санааг савсан. Амплаг арга хэмжээг зорж ирж байгаа залуу мэрэгжлтнүүд ялангуяа залуу мэрэгжлтнүүдэд зориулсан гэж гэдэг тодтолтоор жил болгон зохион байгуулагддаг. Тэгэхээр залуучууд энд ирээд яг юуг олж авах боломжтой вэ? Үндсэндээ амплаг арга хэмжээг дөрвөн үнсэн хэсгээс дүгнэж олж байгаа. Утга учиртай хилцүүлгүүд болдог. Хоёрдугаарт нь бид нар салбарын шилдэгүүдийг шалгаж шагнал гаргадаг. 3 дугаарт нь анарид өөрсдөө юу хийж байна гэдэг хуваалцдаг. 4 дугаарт нь шинэ бүтээгдэхүүн үүсгэдэг компаниуд өөрсдийн танилцуулга хийдэг экспого гаргаж ирдэг. Тэгэхээр энд чинь 9 залуу мэрэгчлэтнүүд 1 дугаарт шинэ сургууль мэдээлэл юу болж байна? Монголын ер нь энэ одоо орчин үеийн зах зээл дээр юу болж байгаа гэдэг нь бидэн. 2 дугаарт нь шинэ хамтрагчаа олох, шинэ бизнесийн санааг олох, шинэ санааг олох. Маргааш би ийм юм ингэж хийвэл болох юм байна гэдэг тэр шинэ сэтгэл сэтгэлийн галыг олж амсан. Хизээч технологи гэдэг зүйл өөрөө унцдаг юм байна. Тэгэхээр би зөвхөн энэний нэг хэсэг байгаад ажиллаад явах юм уу? Өөрөө эсвэл юм 24/7 унцдаг юм хөдөлгүүрийг би болгоод энэ том зүйлийн нэг хэсэг байх хэрэгтэй юм уу гэж өөрөөсөө асуулт асуужсэн баг. Ирээд манай дээр төлөвлөгөө нь бол 7 хоног ажиллана гэж ирдэг. Тэгтэл яг манад ирэнгүүт 2 хоног дээрээ хөөе танад нягч бас хийгээд тахсан байхгүй шүү дээ. Танаа залуучууд чинь инженерүүд чинь боловсон хүчин чинь чадчих штеп. Одоо хийгээд байгаа юм нь болж байна. Одоо яг бидэрт ингээд энэ энийг ингээд сая энэ жил чингээ ахин дахин өөр өөр экспертудаас сонсож байгаа. Монголчууд өөртөө дата дандаа дутуу үнэлдэг эсвэл хит үнэлдэг юм шиг надад санагддаг. Өө бид нар чадаад байна, бид нар л болоод байна гэд бодоод байдаг. Яг одоо нарийн одоо ур чадвар шаардсан юм дээр бас төдийлөн одоо юу гэдэг чинь анхаарал дутмаг байдаг тохиолдол бас гардаг. Гэтэл заримдаа бид өөрөө өөрсдөө бас дутуу үнсэн газраа бас үнэхээр мундаг байх тохиолдлууд бас маш их байдаг юм байна гэдгийг бас сая Монголын жүжигчин дээрээс анзаарч ирсэн. Үзэгчдээ бид одоо Mongolian Talent Network-ийн гүйцэтгэх захирал Тэмүүлэнтэй ярилцах гэж байна. Өглөөний мэндийг хүргэе танд. За ингээд яг ажлын өдөр панел хэлэлцүүлэгт оролцоод Монгол амбиц гэдэг маш том сэдвийн хүрээнд панел хэлэлцүүлэлт оролцох ямар хөө эхлээ таны сэтгэлээ сонсоо. Тий. Өнөөдрийн ажлын өдөр бол амар гоё эхлүүлж байгаа гэж би бол хараад байна. Тэгээд ирсэн хамтдаа оролцсон панелистер оролцсон хүмүүс маань ч гэсэн бас их гоё хүмүүстэй бүр очиод Лондонд Монголын нэрийг сураатуулчаад ирж байгаа хүнтэй хамт суугаад бас энэ панелистд ороход бол өндөө бас гоё юула. Нэр төр өргөж байла. Тэгэхээр
сэдвэн ч гэсэн миний хувьд бас их гоё гэж бодоод байгаа. Манай компанийн хувьд бол яг энэ Монгол талант гэдэг юм бол одоо үүсчээд байна тийм. Өмнө нь бол ингэж сурах хэрэгтэй гэдэг байсан бол одоо сурчаад байна. Энэ хүмүүсээ яаж бидэд бахархалтайгаар Монголд ажиллах вэ гэдэг манай компанийн гол зорилго болчиход байгаа. Тэгэхээр энэ дээр яг энэ Монгол талант, Монгол амбиц гэдэг юмыг тэр яг сэдвэр орсон бол миний хувьд бас их гоё санагдаад байна. Маш олон залуучууд work-ийгоор дамжуулж шинэ ажилд ордог, эсвэл фрилансераар ажилдаг, ингээ өөрсдийнхөө ажлын байрнуудыг work-ийгоос ер нь олдог залуучууд маш олон байдаг. Тэгэхээр ирээдүйн ажлын байрны хөтөлбөрийн зах зээлийн тренд ер нь хаашаа чиглэж байгаа гэдэг асуултыг бол танаас асуухын зүйтэй болоо гэж бодож байна. Нэг компани гэнгүүт заавал ингээд амар том бүтцтэй нэг захирал тэгэл зөндөө олон ажилтнтай ингэж байдаг биш. Эсвэргээр фриланс буюу нэг таскиг олон хүмүүст өгчдөг, эсвэл эйженсинүүд рүү ингээд таргаад өгчдөг. Ийм боломжийг олгох юм бол хүмүүс өөрсдөө ирэх чөлөөтэй, өөрсдөө хийж байгаа юмыг шууд үнэлүүлэх боломжтой. Тэрнийхээ эрсдлийг ч гэсэн хүн өөрөө өөрөх энэ боломжийг нь бас нээж өгöd байгаа нь их гой санагдаад байна. Тэгэхээр энэ тренд бол угаасаа ер нь бол Монгол одоо ирэх чилүүдээр эрчимтэй орж ирэх нь харагдаад байна. Яагаад тэгэхээр NAS Summit гэл тэгэхэд тэр том бүтцтэй компани байхад нэг харуулх нь л ирж байгаа байхгүй. Тэгээ олон хүмүүс Монголыг танилцуулах хэмжээний контентийг хийчээд яваад өгч юм гэсэн. Яг одоогийн Монголын хөтөлбөрийн зах зээлийг танай компани ер нь яаж харж байна? Яг ажиллах хүчний хомсдол яг үнэхээр Монгол улсын хөтөлбөрийн зах зээлд нүүрлж гисэн байна. Тий. Энэ их инзэг сэдв байгаад байгаа. Одоо энэ дээр байхгүй гэж хэлэх нь бол буруу. Том үзүүлэлт одоо Brain Drain гэдээ би сая ярьж ирсэн. Тэр индекс дээр харахад олон улс үйл ажиллагаа явуулдаг компаниуд Монголд орж ирэхдээ манайх руу ханддаг. Гадны хөрөнгө оруулалттай компаниуд ч гэсэн манайх руу ханддаг. Тэгээ энэ дээр одоо нэг 5-10 жилийн өмнөхтэй харьцуулахад тэр үед бол тэр том компаниуд экспат амар байна гэж бид хэдийн захиалга өгдөг байсан. А одоо ингээ харахад манай дээр экспатын захиалга хамаагүй буурч байгаа. Дандаа Монгол одоо гадаадад туршлах суудсан энэ монголчуудыг бидэд авч ажиллуулмаар байна. Яагаад тэр энэ нэг соёлын зөрүү гэж юм байна те. Гадны нэг хүний авшаа монгол ажилчтай тасгаж ингэж зохицуул наазахын хилнээс ахвал энэ доголдлууд үүсдэг. Тэнгүүд энийг ч гэсэн гадны компаниуд ойлгоод одоо л илүү монгол боловсруучныг авья гэдэг ийм захиалгууд орж ирээд байгаа нь бид хэдийн харж байгаа. Яг одоо шууд өнөөдрийг харах юм бол хэцүү юм шиг харагдаж байгаа боловч асууж том боломж байна гэж хараад байгаа. Тэгээ энэ дээрээ ч гэсэн засгийн газартай хүртэл хамтарч яаж хурдтайгаар одоо бидэд бол улс усаар нь хараад байгаа энэ улсад энэ талын мэрэгчлэнүүд илүү их байгаа юм байна гэдгээр мөртл харж эхэлж байгаа. Тэгэхээр тэр талаас нь харж байгаа шууд буцаага татах энэ ажлыг илүү их эрчимжүүлж байгаа. Эрхчлүүдээс ч гэсэн улам эрчимжүүлнэ гэж бодоод байна. Тэгэхээр хоёлаа Монгол хаан жүжигийн талаар яриагаа эхлэе гэж бодож чинь. Тэгэхээр Монгол хаан жүжиг товлсон цагаасаа бүр ингээд хэтрүүлээд 2-7 хоног тоглох төлөвлөгөөтэй байсан боловч 17 хоног тоглоод өдөртөө зарим өдрөөр бүр 2 өдөр тоглосон жүжигийг 40,000 гаруй хүмүүс үзсэн гэсэн. Тэгэхээр яг энэ жүжигийн бодит хүмүүсийн хүлээж авч байгаа мэдрэмж ямар байсан? Хүмүүсийн мэдрэмж бол үнэхээр гайхалтай байсан. Бид нэр яг бас ийм хэмжээнд хүлээж авах гэж юусоо бодоагүй. Тэгэд нэг анзаарсан юм нь Монгол хаан жүжиг амжилттай болсон шалтгаан нэгдүгээр жүжиг өөрөө гэрийн даалгавраа маш сайн хийсэн гэсэн. Одоо бүх стандартын хувьд ч тэр үзэгчдэд одоо хүрэхэд те бүх креатив зүйлс нь ингээ яг ингээд бүтэн цул болж найруулагчийн ажил бол маш сайн хийгдсэн гэдэл. А тэгээ дээрэс нь өнөөдөр West End-д болоод Broadway-т яг Аз тод толтой жүжиг маш цөөхөн байсан. Хятадын шинэ юу нэгдэг нэртэй бүжгэн жүжиг байгаа. А тэгтээ тэр нь бас хятадын гэж хэлэхэд маш хэцүү яагаад гэх юм бол одоо продюсерууд нь Америкийн продюсерууд байгаа. Хэд хэдэн Японы жүжигүүд тоглогдож байна. Тэр нь тэгтээ бас одоо барууны орнуудын продюсер хийж байгаа Япон анимашнер хийгдэж байгаа жүжигүүд. Яг Аз хүн продюсерлаад, Аз хүн найруулаад, Аз жүжигчд тоглоод Аз одоо контент ирнэ гэдэг бол Лондонгийн хувьд бол маш сонирхолтой байсан болов. Тэгээд огт өмнө нь үдчихэж байгаагүй Лондон хизээч ийм зүйл хараагүй гэсэн ревюнууд бол маш их иржсэн. Тэгээд 40,000 хүн бол орой болгон 2500 үний заал дүүрэн тэгээд бүгдээрээ босож алга тарсан гайхалтай мэдрэмж. Тэр ер нь бол бид нар яг нөгөө зах зээлээ бол хангаж чадаагүй дахиж очиж тоглоно гэж бодож байна. Ер нь яг өөрийн чинь хувьд Монгол амбиц ер нь амбиц гэж яг юу юм бэ? Яг өөрийнхөө хувьд юу гэж тодорхойлдог вэ? Амбиц гэдгийг бол бас одоо эго өндөртэй хүн гэж бид нар ойлгоод байна тийм. Гэхдээ ambitious гэдэг үгийг бид нар илүү хүсэл тэмүүлэлтэй хүн гэж англи хэлээр бол тэгж ойлгогддог. Энэ маань өөрөө одоо хувь хүн өөрийгөө тодорхойлох, би хүсэл мөрөөдлөөр дүүрэн хүн гэдгийг тодорхойлдог. Уг нь бол их гоё үг. Монгол амбиц гэдэг Монгол хүсэл тэмүүлэл байх миний бодлоор. Монгол хүсэл тэмүүлэл гэдэг бол бид нар
илүү томоор сэтгэж харах хэрэгтэй юм болов уу? Хийж байгаа бүх салбартаа тий. Аа миний хувьд би өөрөө одоо креатив салбарт ажиллаж байгаа хүн хүний хувьд жүжигчин, продюсер хүний хувьд илүү дэлхийн хэмжээнд тий. Зөвхөн одоо киноч гэлтгүй жүжигч байж болно, магадгүй дуур, операч байж болно, балет ч байж болно. Монголын ямар ч креатив контент бол дэлхийд гарах бүрэн боломжтой, потенциалтай юм байна гэдгийг бол сайн Монгол хаан жүжиг бол бүрэн баталж харуулсан. Тийм ч учраас илүү одоо Монгол амбиц гэдэг бол илүү Монголыг дэлхийд гарах талаас нь ингээд хараасаа өсөж тэмүүлээсэй гэж байна. Манай хувийн аж ахуй нэгжүүдийн нэг том за хувийнч гэлтгүй хувьсгалын аж ахуй нэгжүүдийн нэг том хамгийн одоо хөгжлөө удаашруулдаг одоо алдаа бол үйлдвэрлэл технологийн хөгжүүлэлтэн дээрээ хөрөнгө оруулалт хийж чаддаггүй. Энийг тодорхой хэмжээгээр зардал гэж үзэддэг. Үйлдвэр технологи дээр тогтмол өдөр болгоно, жил болгоно, улирал болгоно, сар болгоно байнгын хөрөнгө оруулалт хөгжүүлэлтүүд хийж явах хэрэгтэй байдаг. Яаж энэ хөгжүүлэлтүүдийг хийх хэрэгтэй вэ гэхээр одоо байгаа үйлдвэрлэл технологи болон материал үйлдвэрлэлийнхаа чанарыг голдог байх хэрэгтэй. Бид нар яаж энэс илүү бүтээмж нэмэгдүүлэх вэ? Яаж илүү үр ашиг бий болгох вэ? Яаж нэг цагт үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнийхээ үндсэн түүхийд материалаараа илүү их гарцыг бий болгох вэ? Ингээд яг нэг А гэсэн зардлаар 3-ыг үрчхэн А гэсэн бүтээгдэхүүн бид нар яаж үйлдвэрлэж болох вэ гэдэг чинь өөрөө л технологийн инновацийн шийдэл гэсэн. Тэгэхээр манай компани онцлог нь бол яг энэ хүнд үйлдвэрлэлийн технологи дээр суурилсан бүтээгдэхүүн үйлдвэрлэлтэй учраас за тэр тусмаа одоо манай дулаалгын материалыг үйлдвэрлэхийн тулд хамгийн багадаа 2000 град Цельсийн ийм зуух ажилладаг. Энэ ингээд металлид ангиудад маш хурдан илэгдэл үүсгэдэг. Энэ илэгдлүүдийг бид нар тогтмол сайжруу шинчил, засаж, орлуулж ингэж явж явах хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ бол бид нарт одоо нөгөө хүчээр ирж байгаа технологийн сайжруулалт хийдэг ажлууд. За энээс ингээд дараа дараагийн дамжлагууд дээр бид нар яадаг гэхээр за хүний алдаанаас хөдөлтэй янз янзын технологи төр гардаг алдаануудыг яаж бууруулах вэ? Зарим нэг газар бид нар хүнд илүү аюулгүй, эрсдэл багатай, цаг хугацааны алдагдал багатай автоматжуулалтын системүүдийг яаж суурилуулах вэ гэд ийм ажлуудыг заавал эрдэмтэн судалгааны багтай байх албагүй. Тэгвэл судалгаа шинжилгээ рүү ордог инженерүүдтэй байх хэрэгтэй. Анрид медиагийн дизайнер Тэмүүжнтэй ярилцах гэж байна. За Тэмүүжний хувьд бол Амтлаг 2023 арга хэмжээний бүх дизайныг бол өөрөө гардаж хийсэн хүний нэг байгаа. Тэгэхээр Дөөр Бүжиг Эрдэм театр дээр Амтлаг зохион байгуулагдчих байна. Тэгэхээр энэ сонгодог урлагийг ийм орчин үеийн арга хэмжээтэй хослуулсан дизайныг зохион бүтээхэд хэр байсан бэ? Ерхдөө концептээс нь ахуулаад нөгөө дизайнер руу Амкатага ярилцаад дизайн хийгээд явсан. Тэгээд хамгийн их ерхдөө сүүлийн үед ямар хөө дизайнер шинэлэг байв, нэлээд хүний нүдэнд харагдаагүй шин содон байна гэд бүтээр ярилцаа сүүлийн ивэнтүүдийг хараад ерхдөө нэлээд 3D дүрсийг ашиглаж байгаа нь харагдж исэн. Тэгээд бүтээртэй зөрүүдлсээрээ бол ерхдөө 3D дүрсээрээ цаашаа концепт батлуулаад ерхдөө идүү классик дүүртэй холбож өгөх юм тулд одоо ингээд харах юм бол дүүрийн тогтолцоо маань болонгууд дандаа юм багнууд нь дугуй ирмэгтэй. Тэгээд хаалганы хээ тэг хевсний хээ гэдэг нь их татгдсан байдаг болохоор ерөөхдөө тэдний нэг өөрсдийнхөө бэкграунд дээр яг тэр хээг нь зураад ашигласан байгаа уусах маягаар. Одоо тэгээд Анридийн бас дизайнуудыг харахад одоо поструудыг харахад бусад Монголын одоо медиа компаниудаас ирс ялгаатай харагддаг илүү өнгөлөг илүү дэвшилтэд бас өөрсдөө ч дэвшилтэд контентыг бүтээдэг гэж ярьдаг тий. Тэгэхээр та нар яг энэ график поструудаа бас ингэж бүтээхдээ юун дээр голчиж анхаардаг вэ? Эхний хэлцэнд ерөөхдөө бүтээж болохээс илүү бид нар яг ингээд нэг хэмжээ тэгээ нэг фонтны хэмжээ ерөөхдөө харьцаануудыг маш зөв авдаг. Тэгээд бас темплейтүүдийг бүгд нэр гаргаж өгдөг. Тэгээд доктортой постер темплейт болохоор ерөөхдөө жиг тарагдаад үрд эхлээд гоё гэхээс илүү үндсэн дизайны дүрмүүд зай хэмжээ хэцүүлээ бүгдийг анхаардаг. Тэгээд тэрний дараа гоё харагдах байтал. Эхлээд түнд ойлгомжтой тодорхойлох хэрэгтэй. Тэгээд
Тэгэхээр жил бүрийн амплаг арга хэмжээндэр гарааны бизнес болон компаниуд өөрсдийнхөө инновац шингэсэн технологийн шийдлүүдэд танилцуулдаг байгаа. Бид одоо яг гарааны бизнес болон компаниудын бүтээгдэхүүн танилцуулга хэсэгтэр бол хүрэлцээ ирээд байна. Одоо та бүхнийг Бадарчин стартапын үүсгэн байгуулагч Намун та танилцуулъя. Сайн байна уу? Өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр танай стартапын хувьд ямар бүтээгдэхүүнүүдийг хэрэглэгчдэд санал болгодог вэ? Манайх Бадарчин гэдэг нэртэй ажилтны эрүүл мэндийн үйлчилгээ санал болгодог. За энэ нь болохоор миний хувьд бол Монголтаа анхдагч гэж бодож байгаа. Яагаад гэвэл байгууллага дээр нь дуудлагаар очиод барай, бэлтгэл, йог, соол зүй, сэтгэл зүйн үйлчилгээ ер нь тухайн ажилтнанд ажиллаа бүтэмжтэй хийгээд шаардлагатай ямар л үйлчилгээнүүдийг байна тэдгэрийг нь ажил дээр ч очиод хийгээд өгье. Ажлын чинь бүтэмжийг ингээд сов хөсгий гэсэн л аюутай. Тэгээ энэ жилийн нөгөө сонин интер дээр юу гэсэн чинь ажлаас халсрах хам шинж гэж айгүйх энэ жил айгүйх юу яаж байгаа. Тэгээд ажлаас халсрах хам шинж буюу бүрэн автыг л багасгая. Залуучуудыг илүү гоё бүтэмжтэй ажилуулъя гэдэг үйлсийг санал болгодог гэсэн. За манай Pop Logistics платформ 2022 оны 9 сард анхны хөлбөрөөр зах зээлд танилцуулсан. Одоо яг нэг жил 3 сарын хугацаанд манай платформ дотоодын логистик ачаа тээврийн зах зээл дээр ажиллаж байна. Мөн түншлэн бид нэр дэлхийн бүх улсаас Монголын топ тээврийн зуучин компаниудаар дамжуулан ачаа бараагаа үр ашигтай тээвэрлэх боломжтой логистикийн шийдлийг санал болгож байгаа. Одоогийн байдлаар 30 мянгаар хэрэглэгчтэй явж байна. Үүнээс нэг 10 мянга орчим дотоодын яг tracking тээвэр явагдаж байгаа. Бүрий дээр та хоёрын ярианаас ингээд би бас ярианы бүтэн сонсч чадсангүй. Тэгээд сонсч байхдаа Монголын дархлааны талаар, Монголын хэл соёлын шинжилгээний талаар бас нэлээд үе яриа өрнөлөө. Тэгэхээр яг таны илэрхийлэхийг хүссэн зүйлсээс юу байв? Энэс яриа. Тийм, ер нь ганц зүйлийг л илэрхийлэх гэж баг 30 минут ярьчлаа. Тэр нь болохоор Монгол одоо скетнүүд мэн гэдэг ч юм одоо өөрсдөө мэддэг зүйлийг их хэл дээр Монгол хэлээрээ түгээгээч гэдэг л урайлаад байгаа. Ямар ч хэлбэр хэж болно, ярьсаар хэж болно, подкаст хэж болно, эсвэл блог хөтлөж болно, ном хэвлэл төөрөж болно, эсвэл өгүүлэлэг бичиж болно, бүр фейсбук дээр пост бичиж болно. Ингээд өөрсдийнхөө мэдлэгийг Монгол хүн Монгол хэлээрээ ингээд түгээгээд тэгэхэд тэнд нэг хүүхэд эсвэл залууч хэж болно. Ямар нэг ингээд юмыг Монгол хэлээрээ хайхад гарч ирдэг л юмэр. Энийг л урайлаад. Шинжлэх ухааны технологи, танин мэдэхүйн төрөл бүрийн контентуудыг бас бүтээж байгаа Зангиа ТВ-ч бас тэрний нэг хэсэг. Тэгэхээр та яг Зангиа ТВ-г бас яагаад үүсгэн байгуулах болсныхын шалтгаануудын нэг нь бас энэ баг. Тэгээ ер нь цаашдаа бас ямар ямар үйл ажиллагаанууд явуулах вэ? Зангиа ТВ-ийн талаар баг зэрэг ярилцсан. Тийм, Зангиа ТВ үүсгэн байгуулагдаад яг 7 амжин. Одоо 12 сарын 6-нд нээлттэйсэн. Тэр нөгөө өдөр нь болохоор 1206 оног бэлгэгдсэн. Их Монгол ус байгуулагдана гэдэг чинь бидний Монгол хүний түүхэнд хамгийн сайхан үйл явдал. Монголын түүхэнд их гоё гоё он жилүүд байгаа л да. 1911 он, 1921 он, 1990 оны гэдэг ч юм уу. Бүгд сайхан. Одоо бид нар харин оюун санааны хувьд ахад 1206 оныг ч юм уу бүтээх хэрэгтэй байна. Тэр нь болохоор мэдлэгтэй ард хүн болмоор байгаа хэрэг. Яг энэ зорилгын үүднээс би бүгдийг мэдэхгүй шүү дээ. А надад мэдлэгтэй найзууд байна. Түүх ярьдаг найз байна. Одоороо ярьдаг найз байна. Тэднийг нөгөө уриалсан, тэд нар бүгд дуртай хүлээвч хэрсэн. Тэгээд бүгдээрээ нийлээд бид нар одоогийн байдлаар 7-нд өдөрт нэг л контент хийж байгаа. А энэ явцын дунд өдөрт 2 болж өргөжнөл гэж найз чинь төлөвлөгөө нэг их амархан. Өдрийн одоогийн байдлаар 2 болох төлөвлөгөөтэй. А тэгээд 2 болчвол 3 болох төлөвлөгөө ч юм уу. Их амархан төлөвлөгөө босруулаад байгаа шүү дээ. Тань мэдхүүгээр яг цангасан юм байна гэдгийг л харлаа. Одоо 7 хоног шүү дээ. Манай тий 7 хоногийн 7 хоног контенттэй хамгийн ихнийх нь хүннүүчүүд хаанаас ирсэн бэ гэдэг контент. Одоогийн яг өнөөдрийн цаг мөчид 35,000 хүн үзсэн. Доор нь 500-аад комент бүгд эрэг. Тэгээ маа тэр нөгөө хүннүүгийн талаар ярьсан маратхан багш гэдэг байгаа хүннүүс судлаач. Өөрөө өдөр болгон л уншиж байгаа шүү дээ. Ямар гоё санагдж байгаа бол ингэж мэдлэгээ түгээгээд тэр нь хүмүүст ингэж те баярлаа багшаа гэж хэлж байгаа. Энэ хоорондын холбоосыг би хийж чадсанараа амар гоё өөрөө бас барах сэтгэл төрж байгаа. Тэр ер нь Монгол хэл соёл гэдэг талаар ярьсан. Тэгээд би бас өөрөө Монгол хэлний хувьд бол бусад залуучуудаас хамаагүй анхлан суралцчих واخхой. Яагаад гэвэл би 10
8 наснаас 10 насны хооронд Японд байгаа. Тэгээд Монгол хэлээ таг мартаад Монголд хөгж ирээд тэгээд зуны Монгол хэлний сургалтанд шарт олготой сэхэр нүдтэй хүүхдүүдтэй цаг Монгол хэлийг анхнаас нь АБВ гэдэг заалуулаад тэгээд Монгол хэл юу нь бол сураад одоо ингэж яриад явж байгаа. Тэгэхээр миний хувьд яг нэг Монгол хэл соёл алхтан эзэддүүлэх өөрөө давж туулч үтсэн болохоор бид хоёр бол тэр тухайга юу нь бол ярихыг хүссэн. Тэгээд Монгол соёл гэдэг зүйл бол өөрөө угаасаа Монгол хүнийг бий болгож байгаа хамгийн гол оо хүчин зүйлтийн нэг учраас тэрийг л ер нь хүмүүс илүүх оо ойлголыг хүсээд тэгээд ярилцсан байна. Тэгэхээр ер нь цаашдаа бас өөр чинь маш олон номнуудын контент байдаг тийм. Тэгэхээр бас хүүхдүүд хүүхэд залуучууд бас өөр чинь контентуудыг үзээд за ер нь бол ном унших шаард ёстой байна гэж бодож байгаа байх. Гэхдээ ямар номыг яаж сонгож унших вэ гэдэг чинь бас хамгийн чухал байдаг. Шууд гүн гүнзгий философийн ном сонгож аваад уншаад эхэлвэл мэдээж ойлгохгүй. Тэгээд тиймэрхүү төрлийн шалтгаанаас болоод номноос их цухтаадаг хүмүүс бас маш олон болцсон байдаг. Тэгэхээр өөрийнхөө номыг, өөртөө тохирсон номыг юу яаж сонгох хэрэгтэй гэж бодлоо. Зөв зөв маш гоё асуулт байлаа. Номер нэгт болохоор ном унших ёстой бол биш гэж би боддог. Ном хэзээ хэрэг болдог юм бэ гэхээр ямар нэг асуудлаа шийдэх гээд хүн тухайн номоос хариултыг нь олох гэдэг нь шүү дээ. Тэгэхээр тэр үедээ номоо зөв номоо сонгож унших нь бол зөв. А номер нэг зүйл нь юу юм бэ гэхээр тэр хүн өөрхөн мэдлэгээ үүлдэх ёстой. Тэгэхээр одоо жишээл ингээд найзуудаа ч юм уу тийм ингээд 90 орны хүмүүсийг хараад хаа тэгэл ажил дээрээс ямар нэг ахис твшүүл гарахгүй а тэгсэн мөртлөөс өдрө болгон уншин болох ингээд уцаа авахал тэгэр нэг сайжилсан ч юм байхгүй муудсан ч юм байхгүй а тэгсэн мөртлөөс дотроо юу хэсэж байгаа юм хэр илүү ингээд амжилттай илүү одоо бүх насныхаа мөрөөдлөө биелүүлэх гээд нөгөн тийм хүсэл зорил нь байдаг а тэгсэн мөртлөөс өөр ингээд залхуураад үлддэг хүмүүс зөндөө байдаг. Тэгэхээр номер нэг зүйл нь болохон утна бид нар тэртээ тэргүй номноос ч биш сошиал медиагаас контентуудаас өөрөө найзгт яриагаас магадгүй намтлаа гэдэг арга хэмжээнээс маш олон мэдээллүүдийг хуримтлуулж байгаа. Тэгэхээр тэр мэдээллүүдээ нэгт ямар ч зүйл хийгээд үцэх нь хүмүүсийн хувьд одоо бүх гүнд хамгийн чухал зүйл үлд гэдэг тэр акшн тийм. За ямар ч зүйл орлоод үс ямар ч зүйл хийгээд үцэх гэдэг. А тэгээд хийж үцсэн дараа нь хугацаа зөндөө асуудлууд гарч ирнэ. Ямар ч одоо юу гэдэг activity буюу одоо хийх хэрэгтэй зүйлүүд байсан гэсэн. Тэгэхээр тэр үедээ тэр хариултаа номоос авах нь миний хувьд бол хамгийн зөв юм шиг. Жишээл бизнесийн шинээр хийж эхлүүлээ гэх юм бол за бизнес хийж яаж компани томруулах тийм. Тэрхүү номнууд зөндөө байгаа бизнесийн номнууд байлгасан. Одоо ингээд надаа ингээд сэтгэл зүйн асуудал тулгарсан. Би ингээд яслалаар өөрийгөө ингээд хичээлүүлэх юм бол ингээд илүү таймтлах юм байна гэх юм бол бяцлалтай холбоотой байлгасан. Бизнестэй холбоотой төлбөрөл номнууд байгаа. Тэгэхээр нэгт үйлдээд үйлцсийн дараа ямар асуудал гарч ирж байгаа. Тэр асуудлуудаа шийдвэрлэх юм бол номоо зөв сонгох хэрэгтэй. Тэрнээс одоо шил бүрийн энэ номыг ингээд саалгаж байгаа учраас энэ номыг унших хэрэгтэй юм байна. Айлсвал юу гэдэг ингээд энэ дэлхийн юм ундаг захирлын номыг саалгаж унших хэрэгтэй юм. Гэвэл тэр ном бол дэлгэдэл ихний ууцыг уншаад тэгээ залхуураад ирчихсэн хайчна. Энэ учраас үнэхээр өөрчлөж ямар асуудал байгаа юм. Бүс хүмүүс санал болгож байгаа биш. Өөрөө л асуудал шийдэх гэж номоо сонгох нь хамгийн зөв сонголт. So I would like to start our talk. Таны карьерийн талаар ярилцахыг хүсэж байна. Элчин сайд нь хоёр орныг холбох чухал үүрэг хариуцлагатай ажил байдаг шүү дээ. Одоо хүртэлх таны карьерийн сонголтууд хэрхэн хийгдэж байсан бэ? Ер нь хэрхэн Монгол дахь Францын элчин сайдаар ажиллах болсон бэ? Thanks for having me. Намайг өрсөнд баярлалаа. Миний карьер ерөнхийдөө шулуухан байсан гэж хэлэхэд болно. Учир нь би нэг байгууллагад одоогийн байдлаар 27 жилийн турш ажиллаж байна. Нэг газартаа ингэж удаан ажиллана гэдэг тийм ч энгийн зүйл биш шүү дээ. Залуу мэрэгчлэнүүд мэдээж өөрийн гэсэн сонголтыг хийх хэрэгтэй. Миний хувьд карьерийн энэ замыг сонгох болсон шалтгаан нь ажлын маань онцлогтой холбоотой гэж бодож байна. Учир нь миний ажил надаас олон үр чадвартай байхыг, нэг дор төрөл бүрийн ажил зэрэг амжуулахыг шаарддаг. Илчин сайд байна гэдэг нь цаг хугацааны ямар ч нөхцөл байдалд олон улсад их орноо төлөөлж байгаа хүн шүү дээ. Ийхүү ажил маань надад үргэлж өөрийгөө турших боломж олгодог учраас би ажилдаа дуртай. Мөн олон улсад ажиллаж байсан туршлагаасаа хэлэхэд Монголд ажиллаж байгаадаа их баяртай байгаа шүү. Тэгэхээр сая амплаг арга хэмжээн дээр шинээр танилцуулагдж байгаа шинэ формат болох Meet-тэй лидер гэдэг одоо удирдахч, манлайлагч нартай танилц гэдэг форматаар илтгэл тавиад гараад ирлээ. Яг ямар агуулгыг залуу мэрэгчлэнүүдэд хүргэхийг зорьсон бэ? Тийм, энэ арга хэмжээнд бол олон залуу одоо мэрэгчлэнүүд идэвхтэй оролцсон юм байна. Бид нар энэ жил одоо манайх анхудаа одоо оролцож байна. За би өөрийнхөө хувьд ч гэсэн анхудаа энэ амплаг гэдэг арга хэмжээнд Meet the Leader гэсэн форматтай одоо оролцож одоо ярилцлаа.
За энэ дөрөв бол гурван үндсэн одоо бид нар агуулгаар ярьлаа. Одоо нэг нь бол одоо Монголд одоо хэрэгжүүлэхэд одоо бизнес хийхэд одоо бизнесийн орчин мөн одоо туулж байгаа бэрхшээлүүд одоо юу байдг вэ гэж. За мэдээж хоёрт нь одоо хувь хүн одоо өөрөө бас ямар сахилга хариугаар одоо хариуцлагатай байж ийж одоо ер нь компанийг одоо өдөрддөг вэ? Одоо өөрөөс нь юу шалтгаалдаг вэ? Одоо мэдээж хувийн одоо туулж байсан зүйлсүүдэд юу байх вэ? За гуравт нь бол мэдээж одоо эрсдлийн талаар одоо бас жоохон ярилцлаа. За ингээд ер нь мэдээж залуучуудад одоо зөвлөгөө болж болох үед одоо 2-3 одоо бид нэр санааг бас хэллээ. Одоо өөрсдийнхөө одоо төсөлтээр тулгарч ийсэн. За мэдээж одоо амжилттай явж байгаа бас зүйлсийн талаар ярилцлаа. Одоо Монгол улс цаашаагаа одоо бизнес хийхдээ одоо илүү их гадагшаа гарсан, гадагшаа хандсан одоо тийм өрсөлдөхүйц гадаадын одоо хэрэглэгч стандартад хангалтсан ийм одоо бүтээгдэхүүн үйлчлэгээ байвал одоо ирээдүйн бизнесийн одоо хандлага ийм байна. Монголчууд ингэж өрсөлдөх чадвартай болох юм байна гэдэг талаар бас жоохон ярилцлаа. Тэгэхээр UPC корпорацийн хувьд шинийн армаг цогцлбор хороолт төслийг бол хэрэгжүүлээд аль хэдийн 1000 гаруй айл өрх бол орон сууцаа хүлээгээд авчихсан байгаа. Тэгэхээр энэ том төслийн ард бас ингээд гарахад эрсдлийг ер нь яаж зохицуулж авч эрсдлийг яаж менежмент хийдэг вэ? Тий, бидний хувьд бол мэдээж эрсдэлтэй одоо бодло зүйлүүд бол тулгарч ил байсан. Одоо наад зах нь ярих юм бол бид одоо ковид гэдэг хинч одоо энэ эрсдлийг тооцч чадаагүй. За энэ шиг бол 2 жил одоо ялангуяа одоо энэ барилгын салбарт бол энэ бол маш их хүн туссан. Яг тэгэхээр гаднаас мэдээж маш их параметр ил авдаг. За дээр нь одоо барилгын салбарт маш их хүн ажилддаг. За ингээд энэ талаар бол бид одоо 2 жилийг бол одоо бас эрсдэлтэй одоо энэ жилүүд туссан. За энэний дараачаас эхлээд бид нар бол төслийнхөө хувьд одоо менежментийн хувьд одоо ямархуу юу одоо үйл ажиллагааны руу чиглэлээ өөрчилсөн байх гэхээр бид нар ер нь бол их хөрөх чадвартай байх хэрэгтэй юм байна. Нэгсэндээ нэг төрлийн юм хийгээд суугаад ах юм бол бид нар одоо ингээд эрсдэлтэй байх юм байна. Тийм учраас бид нар ер нь бизнесийн одоо энэ талаараа бид нар онлайн болгож эхэллээ. Одоо удирдах ажилтнуудаа. За дээр нь одоо бид нар тодорхой хугацаанд одоо ажилчдын эрүүл мэндийн одоо бас энэ зүйл одоо маш их чухал юм байна. Бид нар ажилтнгүү болчвол бид нар одоо цаашаа бол одоо гол капиталаа бол байхгүй болчвол ер нь ажил хөдлөмөр хийх ер нь том хэцүү юм байна. Учир нь ажилчдын эрүүл мэндийн одоо үзлэг одоо аюулгүй эрүүл мэндийн одоо энэ одоо юу зүйлийг одоо бид илүү анхаарах хэрэгтэй юм байна гэдэг үг одоо харлаа. Нэр нь бид нар тээвэр логистикийн чиглэлээр одоо бид нар зөвхөн нэг худалдаа авахчаас одоо авдаг байсныгаа бид нар 3-4 тарлын одоо улсаас өдөр нь авах хэрэгтэй юм байна. Сонголттой байх хэрэгтэй юм байна гэдэг талаар одоо бид нар бас нэгэн их бид нарт одоо туршлага одоо харамтлалаа гэж бодож байна. What is your one day look like? Таны нэг өдөр хэрхэн өнгөрдөг талаар танаас асуумаар байна л да. Томоохон хэмжээний компаниг удирдах яваа өндөр хариуцлагатай хүмүүс өдөрт юуг хэрхэн хийдэг нь, замун ажиллаа хэрхэн хийдэг нь, ямар ур чадвар шаардлагатай байдаг нь хүн бүрийн сонирхлыг татдаг сэдв байх гэж бодож байна. Мэдээж өдөр бүр адилгүй өнгөрдөг. Хэдий тийм ч миний хувьд дадал зуршлыг эрхэмлдэг хүн. Энэ нь стресс ихтэй ажил хийдэг хүнд их хэрэгтэй зүйл л дээ. Би өглөө бүрийг кофе болон бясалгалаар эхлүүлдэг. Энэ дадал зуршлыг олон жилийн турш хэрэгжүүлж ирсэн. Өдөр эхлэхээс өмнө өөрийгөө оюун санааны хувьд тухайн өдөртөө бэлдэж байгаа хэрэг л дээ. Мөн хийх зүйлсээ бүгдийг нь төлөвлөх гэж хичээдэг. Намайг багийнхан маань сайн мэднэ. Би тэдэнд дүргэлж 5 алхмын цаатгыг харах хэрэгтэй гэж хэлдэг. Миний хувьд төлөвлөгөөгөө жил сараас эхлээд өдөр өдрөөр нь гаргадаг. Ингэхдээ мэдээж шаарлагтай нөхцөлд уян хатан байхыг ажил маань надаас шаарддаг. Надад байгаа цагаа юунд зарцуулахыг шийдгээд Eisenhower-ийн матриц их тусалдаг. Санаа нь их энгийн л дээ. Хийх зүйлсээ яралтай болон чухал гэж ангилдаг. Яралтай бөгөөд чухал зүйлийг нь аль болох төрүүлж хийн. Яралтай ч биш, чухал биш ч зүйлсэд цаг зарцуулахгүй. Анх тэр чинь одоо 2000 оны дөнгөж хэрлэгсэн үг л дээ. 97-8 он гэсэн үг. Тэгээд Тофлийн ном, Альцын ном гэл ингээд бараг байдгүй. Тэгэл Тэнгүүт Монголын нээлттэй нийгмийн хүрээлэн ингээд байдаг байсан. Сорсон сан гэд ер нь бол ганц тэднийх нэг гадагшаа сургууль соёлд явуулдаг. Энэ нэг цөөхөн ном байнгут нь тэр 10 номын нэгийг олж аваад тэгэл хуйлж аваад тэг хичээлээ хийгээл суралцаад яачж байсан. Одоо сургуульд явах юмсан гэд ингээд айгу хичээжсэн тухай бит. Тэгэд бүтэн нэг сарын цалингаараа үртэл нэг FM радио аваад сонсоод тэ ядаж нөгөө англи хэлээ сайжруулах юмсан гэд. Тэр Япон хүмүүс сургууль оголоход мань эхлээд дэмжсэн. Тэгээ дэмжигтэй тэр хүмүүс дараа нь хэлж байгаа. Намайг 3 жил харсан. Тэгээ би нэг өглөө 5 цагт гард сонь тараагаал орой шин баар маранд ачаа ачиж байгаа бааранд зөөгч хийж байгаа л гэртээ ирэхэд нэг шүний 12 энэ төрдөг. Өдөр шингүүл ингээл ажил хийгээ явж идэг нэг залуу харагдаад. Тэгээ энэ залууч одоо шургаж ундаа гэл. Тэгээд таньдаг хүмүүс нь бие бодороо тэр гэж хэлдэг.
Тэгээ тэр бүгдийн даваал одоо манай би дөрөв охины дагуулад ирсэн мэс охтууд маань сургуульд сайхан нэртэй сургуульд ороод би ч гэсэн өөрөө магистр сурж байгаа докторт ордог ч юм уу. Тэгээ помус энэ хүнийг ингээ хараад байд юм лээ. Тэгээ чи бол ихтгэл даах залуу байна гэд. За тэгээ сургууль байгуулахад хэмжээ сургууль байгуулсан. Дараа нь тэтгэлэг өх спонсоруд бид нар олсон. Тэгээ тэр хүмүүсийн өмнө тэр хүмүүс ямар зарчим барьж яаж явдггүй. Сая дагаан үеийг захирлын хийснээр ерөөс нэг ихтгэл алдах юм бол японочд яг алга ургуул гуруулж байгаа юм шиг л өөрчлөгдөд ингээ явчихдаг. За тэгэхээр ёс зүйтэй үнэн шударга байх гэдэг бол бидний одоо ингээд нэг өдрийн эсвэл нэг удаагийн тийм баримтлах асуудал биш юм аа тийм ээ. Энэ бол насан туршийн баримтлах үзэл. За манай энэ зүгээр нэг жишээ аваад ярихаар одоо Shark Tank гэдэг нэвтрүүлгээр нэг хэдэн төслүүд одоо ингээд ёс зүгэ харуулаад тийм үнэн шударга байхаа амлаад ингээд мөнгө аваад бид нараас менторшип аваад ингээд явж байгаа. Тэгээд яг хуу зарим нь ингээд одоо хүртэл сайн явж байгаа төслүүд байна. Бас ингээд тухайн үедээ нэг сар тийм явж байгаа. Нөгөө сар нь ингээд шал ондоо болоод явж байгаа төслүүд ч байна. Тэгэхээр манай залуучууд айгүй хоримтгой болоод байна сүлээ. Яг энийг ингээд баримтлах ёс зүгэ болгоод ингээд явах юм бол энэ бол ерөөсөө нөгөө талаар бидний кредит скор ахгүй юу? Цаашид ядлангуяа манай энэ жижигэн зах зээлд хөрөнгө оруулагч ийм цөөхөн эдийн засаг ийм хувьмал ийм газар бол бид нэр ганцхан ямаараа цаашаа явна. Энэ бол бидний рейтинг буюу бидний кредит скор. Тэр кредит скор юун дээр үнэлэгдэх гэхээр хэр ёс зүйтэй байсан, хэр үнэн шударга байсан. Бизнесээ яаж тууштай авч явж байна, яаж амлалтандаа хүрч байна. Энийг бид нөрөнгө оруулагчийн зүгээс их арж ажигладаг. Амжилт мөнгө санхүү одоо баян болох гэдэг нь бол нөгөө эцсийн зорилго биш. Тэр бол нөгөө энэ үр дагавар юм шүү. Дандаа нөгөө чиний хийж байгаа үйлдэл, сонгож байгаа сонголтууд, шийдэж байгаа зүйлүүдийн үр дагавар. Аз жаргал гэдэг болохоор зорилго биш шүү. Аз жаргал бол чамтай яг цаг үе мөч бүрт байж явах хэрэгтэй. Сурж байхад ч ажиллаж байхад ч тэр зорилго руугаа явж байхад ч хизээ нэгэн цаг тэр аз жаргал төрнө гэж байхгүй. Тийм учраас тэр мэрэгжил гэдэг юм аа хэрвээ сонгосон бол тэрэндээ хайртай нөгөө үйлстэй үнж бай гэд би түрүү хэлээд байгаа. Ягаад гэвэл чи ирээдүйд аз жаргалтай болно гэж явж болохгүй шүү. Тэгэхээр ер нь залуу мэрэгжлнүүдийг таас маш олон залуу мэрэгчлүүдэд хамтарч ажилласан бах. Тэгэхэд ер нь ажиглаж байхад залуу мэрэгчлүүдийн мэрэгжлийн байхад хамгийн их алдаа гаргадаг зүйлсүүд ер нь юу байдаг вэ? Хамгийн гол нь л одоо өөртөө үнэнч ийм итгэлтэй байхыг л хүмүүс хэлдэг. Тэгэхин тулд одоо манай сургалтын систем төртөл хүүхдгийг те үнэхээр жоохон алдаа гаргаж болно те чижиг хийгээд алдаа гаргалаа гэтэл тэр алдааг нь хэлэх биш зөв бичсэний нь хэлэхээс эхлээд өөртөө итгэлтэй болж сүнийг сурах гэдэг юм байна. Нөгөө талаас бас нэг бодсон санснаа нээлттэй хэлждэг. Ийм нээлттэй байх чанартай сурах. Тэгэхээр залуучуудыг бол одоо би их нээлт дотогшоо. Би одоо тийм итгэл байхгүй гэсэн энэ болцсон байж магадгүй шүү дээ. Тэгвэл тэрий чинь бол бас яг энэ залуу наснд бол бас өөрчлөж болоод өөртөө итгэлтэй болоод хүний өмнө ярьдаг болоод би ч гэсэн одоо Японд очиж сурж исэн. Тэр үед өөрийгөө их голдог байсан. Би чи ямар дотогшоо юм бэ? Хүнтэй юм ярьж чаддгүй юм бэ гэдэг бас. Тэгээд жишээлбэл энэ богон цаг байхад би цагтаа мөртлөө цагаа кармалж байгаа түнээс цаг идүүлж яах гэж үдчихэж байгаад яриа гэсэн. Үдчих замаар хүнтэй ингэж ярьж чаддаг болох ч юм уу. Зүгээр энгийн годомжинд таарсан хүнтэй яриа танихгүй юм чинь. Чөлөөтэй ярьдгаас эхэлж байгаа би жоохон өөрийгөө нээлттэй болгож ийсэн болов гэж бодд юм. Тэгэд нэг тууштай суун яг нэг юм хамгийн гол нь хүн ерөөсөө ууггүй шаргуу юм бүтээлчмээр болдог. Би зүгээр хүмүүсийг сая бол панелистийнхаа үед хэлж чадсангүй л дээ. Нэг өөртөө нэг 3 цагийг л өөртөө зориулаад яг өөрийгөө хөгжүүлдэг тийм цагийг өдөрт гаргаад яваад байна. Одоо ажил дээрээ тий ажлынхаа нэг хийхгүй байгаа ч юм уу эсвэл хилний бэрхшээл тохиолдоод байгаа юм уу? Эсвэл онлайн мэдлэг ч юм дутаад байгаа юм уу? Гэвэл тэрэн дээр тий одоо багш энэ дээр яриа л да багш ингээ маргаашихаа хичээлийг консектөд бичих нэг л гар чи орохгүй бол чи их сургуульд үзсэн би одоо физикийн багш физикч мэдлэг дутаад байгаа бол өнөөдөр тэр их сургуулийн физикийн бодлогыг өдөрт 3 цаг гараад тэр механик нөөнө захилгаан нөөнө молекулын үзэг нөөнө гэдгийг үздэг цагийг гаргаад байгаа. Ямар ч мэрэгжил дээр энэ мэрэгжилд маань энэ мэдлэг надад дутаад байна гэдэг юм нь зориулсан 3 цаг. Нөгөө талаас одоо өөр байхтай нээлттэй байх итгэлтэй байх хүний өмнө ярь чаддаг бай гэдэг тэр юмыг бол одоо өөрийнхөө хичээл зэтгэлээр бас олж явна. Суралцсан тийм чадваруудыг их уншин сонсон тэр сурнаал гэдэг нь одоо залуу хүмүүсийн ингэж өөрийгөө дайчилж явж ийж хүн өөрчлөгднө үхэхээс гинт байж хад өөрчлөгднө гэж байхгүй өөрийгөө жоохон зовоо.
Тэгээд энэ зовж байгаа юм шиг боловч зовно гэдэг нь жоохон зориг ороод цаг авах гэдэг юм шиг боловч яг зуршил болгоод дадал болоод ирвэл энэ нэг тийм хэцүү зүйл бол биш. Өдөрт 3 цагийг өөртөө зориул. Өөрийгөө хөгжүүлэх. Амплаг арга хэмжээний хамгийн гол хэсгүүдийн нэг бол Android updates байдаг. Тэгэхээр энэ жилийн хувьд Android updates дээр ямар ямар зүйлсүүдийг бас танилцуулж байгаа юм. Энэ жилийн Android update маш том богцтой байна. Маш ариун богцтой байна. Манай редакцийн баг, манай дизайны баг, технологийн баг сүүлийн хагас жилийн хугацаанд бэлдсэн 3 шинэ дижитал бүтээгдэхүүнээ зарлалаа. Хамгийн ихнийх нь Hackathon цаг юм. Сүүлийн үе залуучууд альваас шийдлийг технологийн аргаар шийдэхин тул Hackathon-ууд их оролцдог байсан байна. Гэхдээ Hackathon-уудын нэгдсэн мэдээллийн сан оролцогчийн нэгдсэн баас авах байхгүй байсан учраас Android өөрөө Hackathon-ыг олон 10 удаагийн Hackathon хийжсэн туршлага дээр үндэслээд Hackathon цаг юм гээд нэгдсэн Hackathon-ы платформыг үйл ажиллагаанд оруулж өнөөдөр нээлт хийлээ. Хоёрдугаарт нь бид нэр ерөнхий жилдүүд бид редакцийн бодлого дээр үндсэн агуулгуудаа тусдаа брэнд болгож гаргах хэрэгтэй байна гэдэг харж байгаа. Тэр чухалаараа бид нэр технологийн булам Techforma тусдаа гаргаж Techformcy-г имэн нэртэй технологиор дагнан бичдэг. За Монголын хамгийн анхны хиймэл оюун ухаантай нийтлж бүхий сайтаа бас шинээр нээлээ. За гуравтхан нь бол бидний бас хамгийн өндөр хүлээлттэй байсан. За бидний бас ирээдүйд нэлээд сонирхолтой байж болох уу гэж харсан цахим тохиомлын төслөө нээлээ. Newsletter зэрэг юм байна. Энэхүү төсөл маань бүрэн нэгт хугацаанд 2024 оны 1-р өдрөл. Өнөөдөр бол бид нар яагаад энэ төслийг хийж байгаа? Ямар аргаар хийж байгаа? Ямар хэлбэрээр хийж байгааг танилцууллаа. Тэгэхээр энэ гурван төсөл бол бидний онцлог хуйлаа. Нэмээд мэдээж манай хамтрагч байгууллагууд бас шинэ содон мэдээлэл хаваалцлаа. За ингээд энэ жилийн шилдэг аппликейшн Timely. Тэр өнөөдөр энэ шагналт бол бидэнд итгэж биднийг ашиглаж байгаа та харилцагчдын 800 харилцагч 36,000 ажилтны одоо итгэл байна. Мөн дээрэс нь бидэнтэй атгсан гар шиг нэг хамт олон болж явж байгаа манай залуучууд байна. Бүгдэнд нь маш их баярлалаа гэж хэлээ. Энэ бол бидний хувьд үнэхээр том бэлэг, маш том бас дэм байлаа. Тэгээд ирэх жил бол бид нар өшөө илүү том зүйлийг зорьё явж байгаа. Тэгэхээр ялалт гэдэг бол эцсийн зогсоол биш. Энэ бол аялал, цаашаа үргэлжлүүлэн. За бидний хувьд гэх юм бол бүтээгдэхүүн үйлчлэгийг улам сайжруулах 21 аймагт илүү их хэмжээний байгууллагуудыг оруулах гэсэн төлөвлөгөөтэй явж байна. За мөн дээрэс нь бид нар Төв Аз руу гарыг гэдэг маш том зорилго одоо үүсэлцэн ингэж явж байгаа. За ингээд энэ жилийн Android Awards-ын шилдэг арга хэмжээг манай гэж юу вэ болон Тэнгэр телевизийн зохион байгуулсан Saikan 2023 авлаа. Тэгээд бид бүхэн энэ жил анх удаагаа яг шинжлэх ухаанчдад зориулсан ийм сонирхолтой арга хэмжээг өргөн хэмжээнд зохион байгуулахыг хичээсэн. Тэгээд энэхүү шагналыг авсандаа маш их баяртай байна. Тэгээд ирэх жил бүр илүү томоор бүр илүү гоё юмтай зохион байгуулнаа. Баярлалаа. За маш сэтгэл маш өндөр байна. Энэ шагналыг бол өмнө одоо бусад стартапуудыг жил жилийн стартапууд юусэн байгуулчдаг үрхийг хараад айгүй их инспирэшн авдаг байсан. Тэгэл яа 4 жил бараг ингээд төсөөлөжгүй байсан л да одоо энэ шагналыг авах нэгэд яг хуу энэ жил технологийн одоо хөгжүүлэлтэн дээрээ тэрийг одоо яаж зах зээл таниулах тал дээр ингээд айгүй сайн багаар ажилласны үр дүн нь юм болов уу гэж бас бодчихлоо. Ийхүү 6 дахь жилдээ зохион байгуулагдаж буй арга хэмжээнд 800 гаруй залуу мэрэгжлтнүүд оролцож 30 гаруй компаниуд өөрсдийн бүтээгдэхүүн үйлчилгээгээ танилцуулж 20 гаруй салбарын шилдэг мэрэгжлтнүүд өөрсдийн мэдлэг туршлагаа хуваалцлаа. Ингээд Amplag 2024 оролцотлаа. Түр баяртай.